Сайн байцгаана уу багш нараа. Та бүхэнд өнөөдөр AG-SAP болон Format Factory гэсэн хоёр программыг ашиглаад хадмал яаж хийх вэ? Тэр тусмаа монголчуудын хадмалыг яаж оруулах вэ гэдэг тайлбар хүчлэг оруулах гэж байна. За та нэн төрөнд компьютер дээрээ та бүхэн өөрийнхөө компьютер дээр AG-SAP гэсэн энэхүү программыг тэгээд дээрэс нь Format Factory гэсэн энэхүү хоёр программыг суулгаарай. За тэгээ энэ хоёрыг суулгах дээрх линкийг та бүхэнд бас давхар хавсралт болгоод оруулах болохоор тэрхүү линкэн дээр дараад суулгаж болох нэ. За free download for Windows гэж ингэж татна. За ингэж татхаар энэ дэр антивирус татагдахаар гарч ирэн шүү. Энэ антивирусыг татахгүй Excel-ний дараагаар энэ доор нь free download for PC гэд ингэж гарч ирэн. Download Format Factory гэж гарч ирэн. Эхний таталт нэрээ бол танд антивирус татах юм санал болгоно. За түүнийг та татахгүй байж болно. Excel-нгүүд дараа нь татах юм доор нь гарч ирэн гэсэн. Энэ хажууд гарч ирэх ногоон download биш. Энэ доор нь гарч ирэх Format Factory-г дарах хэрэгтэй байгаа. За энэ хүү Format Factory гэдэг програм нь болохоор AG-SAP дээр оруулсан subtitle бүхий AG-SAP гэсэн ийм өргөтгөлөөр хадгалагдсан файлыг MP4 рүү болгож хөрвүүлэгч байгаа гэсэн үг. За энэ AG-SAP бол бидний яг subtitle хийх ийм програм байгаа. За энэ хүү програмын сүүлийн үеийн хувилбар нь бол 2016 оны 26 онд гарснаар байгаа. Тэгээд энэ сүүлийн үеийн вершн дээр нь дараад тэгээд компьютер дээрээ татаж авах. Ингэж ногоон доор нь бас ингэж ногоон хэсэг гарч байна. Энэ дээр дараа компьютер дээрээ татаж аваарай. За тэгэнгүүт таны дийлэгц болоод компьютерийн чинь C дискэн дээр програмын хэсэг дээр энэ хүү хоёр програм нь суучнаа. За одоо бүгдээрээ AG-SAP дээр татсныхан дараа AG-SAP бол ерөөхдөө ингэж танд дэлгэцтэй үрч харагдана. За тэгээд дээгүүр байгаа энэ цэснүүдийн хувьд бол ерөөхдөө ижилхэн файл цэс, edit цэс гээд за бид одоо аудион дээр оруулах гэж байгаа юу эсвэл видеон дээр оруулах гэж байгаа юу гэдэг сонголтоос энэ аудио видео гэдэг сонголтоодоос сонгоно. Видеон дээр буюу манай багш нарын хөвчлэн дууны клип ч юм уу нэвтрүүлгүүд дээр монголчуудын сабтайтл оруулах хүсэлтэй байдаг учраас энэ видео гэдэг сонголтыг сонгоод Open Video гэдгийг сонгоно. За Open Video гэтэнгүүт таны компьютер дээр байгаа видеонууд харагдана. За тэгээд жишээ нь би энэ жижигхэн видеог оруулчихъя. За ингээд таны видео дуудагдаад ороод ирнэ. Дуудагдаад орж ирэхэд дэлгэцэд нь ингэж хоёр хувааж харагдана. Нэг талд нь видео, нөгөө талд нь нөгөө сабтайтл оруулах хэсэг гарч ирдэг. За сабтайтл оруулах хэсгийг нь танилцуулъя. Яг энд бол та одоо сабтайтлаа бичиж болно. Хэрвээ англи дээр текст байгаа бол видео байгаа бол үнийг та монголоор бичиж болно. Өнөөдрийн хувьд бол бид монголч хэрэгжих гэж байгаа. За тэгэнгүүт энэ эхний их олон тэгүүд нь ямар ч тэ ихэр эхлэх цаг яг арийнх нь бол тухайн сабтайтл орж ирж байгаа текстийн үргэлжлэх дэлгэцэнд харагдах хугацаа, дуусах хугацаа энд бичих ёстой юм аа. За тэгээд нийт энд таны оруулж ирж байгаа текст маань, нэг мөр текст маань хэдийн хугацаанд үргэлжлэж байгаа вэ гэдэг энэ үргэлжлэх хугацаа артлын хэсэгтээ гарч ирж байгаа. За тэгээд тэр нөгөө текстээ будах, өнгө будаа гэсэн үгээр оруулах гээд доогуур нь зурах, болд болгох, налуу болгох гэдэг ингээ бүх зүйлүүд нь доор нь бэлэн байгаа. За фондо тохируулахдаа FN гэдэг энэхүү хэрэглүүр дээр дараад фондо тохируулнаа. За ингээд бэлтчихэд та үүнийгээ хуулаад тавьж болно. Нэг бол хуулаад урьдчилж бэлдсэн текстээ хуулж тавьж болно. За ингээд бэлэн болчихсон байгаа текстээ хуулаад AG-SAP руугаа ороод копидо тавьчихна. За энэ одоогоор нөгөө фонт нь танихгүй байгаа учраас бид эндээс фондыг таниулж өгөх хэрэгтэй. Яг тэр энэ арил дээр байгаа учраас танихгүй. За тэгэнгүүтээ саяны FN гэдэг дээрээ дараад тэгэнгүүт ийм фонтны хэсэг гарч ирнэ. Тэгээ фонтны хэсэг дээр таны компьютер дээр суусан бүх фонтууд ороод ирдэг болохоор маш гоё. Тэгээ эндээс тухайн фонтоо сонгоод үсгийнхаа харагдах хэмжээг нь сонгоод энд өнгөийг сонгоод энд налуу юу ямар вэ гэдэг хэлбэрийг нь сонгоод ингээд окей таар. Тэгэнгүүт ингээ үндэсний хичгээр ороод ирж байгааз. За ингээд ороод ирсэн байгааг бид яаж өөрчлөх вэ, яаж зөөх вэ гэд.
За тэгвэл зөв гэх юм бол хажуу талын энэ файл зэснээс доош үргэлжилж байгаа энэ зэсүүдээс нэмэх тэмдэгшгийг нь дараад за ингээд зөөж бол зөөнгүүд үндсний бичиг маань ингээд налуугаар харагдана. Тэгээ налуугаар харагдаад байгааг тэгвэл эргүүлчих болно. Хэдэн ч градусаар эргүүлж болно. За ингээд тэг шимийг нь бодолцоод эргүүлчихнэ. За буцаагаад хаах нь байх вэ гэдэг ингээд зөөгöd харуул. За энэ доор байгаа бусад зэснүүдийн хувьд болохоор энэ текстээ ингээд 3D юм уу юу гэдэг нь хэвтэй тэнхлэгт юм уу босоо тэнхлэгт юм уу жоохон ташуу байх юм уу налуу байх юм уу гэд энэ бүх тохиргоонуудыг бол энэ хажуу талуудаар хийж болно. За ингээд 0-оос 0.5 секунд. За би энэ хугацааг жоохон ихсгээ гэх юм бол энэ нэг юм манай багш нар delete хийж болохгүй нэ гэж харж магадгүй шүү. Шууд тоон дээр авчиад дарахад тухайн тоо өөрчлөгддөг. За би ингээд 0.0 секундээс 0.6 секундын хооронд энэ хүү сабтайтлыг харуулнаа гэсэн бол ингээд биччихнэ. За тэгээд энэ хаалтан дотор байгаа тоглуулагчийн хувьд болохоор яг энэ сабтайтлтай хэсэг тоглоно. Хаалтнаас гаднах нь болохоор үргэлжлээд энэ видео бичлэг тоглоно гэсэн ийм утга байгаа шүү. За тэгэхээр бид хаалтан доторхоо л тоглуулж шалгах хэрэгтэй болно. Сайн байцгаана уу хүмүүс ээ. Намын танилцуулгыг заавар танилцуулъя. За ингээд бидэнд бол 6 секунд бас байж болно. Гэхдээ нэг 2 секунд дахиад нэмчиж болохоор байна. За ингээд 2 секундын дараагаар буюу 8 секунд энэхүү ноон бичгийн хатмал маань харагдаад тэгээд алга болох нэ гэсэн. За ингээд нэг мөрөндөх нь болчлоо. Тэнгүүт enter дараад дараагийн мөрөг гарч ирнэ. Дараагийн мөрөг гарч ирнэ. За enter дарангууд таны яг зогссон хэсгээс үргэлжилдэг гэсэн үг. Тэгэхээр та энэ эхлэх хэсэг дээр үргэлжлүүлээд сабтайтл хийж байгаа бол эхлэл хэсгийнхийг бол та өөрчлөх шаардлагагүй. Харин дунд нь сабтайтл оруулах гэж байгаа бол одоо над чиг гүйлгэж хагаад за эндээс тоглож үзнэ. Нэн тэргүүнд за ингээд зогсоож байгаа ханаас эхлэх вэ гэдэг зогсоож байгаад минутаа хараад минутаа энэ дээр өвчиж байна. Хугацаагаа хараад. Тэгэхээр би одоо 50:00:52 секундээс гээд харчих болохоор байгаа байхгүй. 52 секунд дээрээс хойшоо хаа хүртэл явах вэ гэдгээ бодно. За би ном сонгох гэсэн энэ хүү хэсгийг сабтайтлуулах гэж байна. Багшийнхаа хэлгээсэн. За ингээд хараад би хугацаагаа 1 минут 10 секунд гэдэг дээр авч болж байгаа. За энэ чинь 1 минут 10 секундын хугацаанд миний энд оруулах текст маань харагдах нэ гэсэн үг байхгүй юу? За тэгээд би энд бэлэн болгосон бэлтгэсэн байгаа текстээ хуулаад оруулчихъя. За үүнийг идэвхжүүлж байгаа F-ийн дээр дараад үндэсний бичгийнхаа фонтыг сонгоно. Нэн тэргүү. За ингээд өнөөх маань ороод ирж байгаа. Тэгээ үнийгээ зөөгөөд дээш нь болгоод одоо шалгаж үзье. Хаалтан доторх тоглуулагчийг дарна. Нэн тэргүүнд багшийнхаа илгээсэн хүснэгтдээ номын нэрсийг ажиглан за бичлэгийн маань 3 дахь хэсэг дээр нэлийн урт үг оруулж бичих гэж байна. За ингээд босоо болгоод ирэхээр бичиг маань багтахгүй бол яах вэ гэдэг асуудал үүснэ. За тэгээ энэ хүү бичгээ багтаахын тулд та shift дарж агаад enter товчлуурыг дарна. Shift дараад enter хаагур тасалмаар байна гэдэг тухайн үгийнхаа араар shift дараад enter дарна. За тэгэнгүүт ингээ хоёр баг нь болно. Уг нь бол гэхдээ биднийх нөгөө хэвтэй байх ёстой зүйл маань босоо олгоод тэгээд үндэсний бичгээр хичээд ингээд гараад ирэхээр үг нь урд артаа орчиж байгаа байхгүй юу? За ингээд урд артаа орцсон байгаа тохиолдолд тэгвэл яах вэ? Байрлал нь буруу олчиж байгаа тохиолдол яах вэ гэхээр жоохон гар ажиллагаа ихтэй энэ байрыг нь сольж тавихын тулд уртлын хэсгээ копидоод ард нь оруулаад ирнэ. За тэгэнгүүт ингээд ороод ирнэ. Номтой хамт авахулсан зураг гэв. За үнийг тоглоулъя. За ингээд ерөөхдөө явах нэ гэсэн. За ингээд цааш нь үргэлжлүүлээд дөрөвт хэсэг дээр нь сабтайтл оруулъя.
За ингээ фонтын 72-оос илүүгээр та өөрөө шууд бичээд томруулчих болно. Үсгийн хэмжээгээ үсгийн өндрийг гэж хэлдэг тий. Ирүүлийг жуурайлж номын цагаан бүмийг хамтдаа түгээцгээе хүмүүстээ. За ингэж болчихсон. Одоо үүнийг файл цэснийхээ save гэж хадгалаад за ингэ болчихсон. Хадгалагдчихсан. Одоо та хаашаа орох ёстой вэ гэхээр Format Factory гэдэг рүү орно. Түрүүн татаж суулгасан. За Format Factory гэдэг рүү оронгууд ингээд ийм сонголтууд гарч ирнэ. За тэгмүүд MKV гэсэн үнийг сонгоод Add File гэж сонгоо. За Add File дотор яах вэ гэхээр үндсэн нөгөө subtitle-гүй видеогоо та сонгож оруулна. Үндсэн subtitle-гүй видеогоо татаж оруулах гэсэн. Дуудаж оруулна. За ингээд ороод ирэнгүүт видео нэрээ дараад энэ settings гэсэн хэсэг гарч ирнэ. За settings-ийн ийм нөгөө арааны зураг option гэж гарч ирнэ. За тэр option дээр дараад видео, аудио, subtitle гэдэг ерөнхийдөө энэ видеон дээр, аудион дээр ямар засвар хийх вэ гэдэг ийм хэсэг гарч ирнэ. За бид бол subtitle дээр ажилласан учраас энэ subtitle гэдгийнхээ additional subtitle гэсэн хоёр дахь дээр нь дараад, хоёр дахь хэсэг дээр дараад тэгэнгүүт энэ дээр ийм folder нэг хэсэг гарч ирнэ. Folder нэг хэсэг дээрээс яах вэ гэхээр та нөгөө subtitle хийсэн хэсгээ нээгээд subtitle хийсэн хэсгээ нээгээд ингээд open гээд хуулаад оруулаад ирнэ. За энд ингээд ASS гэсэн форматтаар орж ирж байгаа. Тэгэхээр энэний хувьд бол SRT, ASS, SSA гэсэн энэ хөөрөгтөлийг бол уншнаа гэж байгаа байхгүй. За тэгээд ингээд OK дараад энэ waiting-ийг хүлээж байгаа. Энэ хүлээгээд байна гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр та start дарах хэрэгтэй гэсэн үг. Start-ыг дарснаар саяны үндсэн видеон дээр subtitle бүхий видео манд давхардаж орж ирнэ. За ингээ хуулийг дагалчлаа гэж байгаа. Тоглуулад үзье. Сайн байцгаана уу? Нөгөө subtitle маань орж ирсэн байна. Дараагийн хэсэг нь энэ тэргуунд багшийнхаа хэлсэн хүснэгтдээ номын нэрсийг ажиглан хараад өөдөө болгоомыг хамтдаа төгсгөлээ хэсэг нь за ингэж харагдана гэсэн үг. За тэгээ энэ хүү файл маань хаана орсон бэ гэдгийг мэдхийг хүсвэл та open folder гэж дараад тэгээд хаана орсон байгаа вэ гэдгийг мэдэх боломжтой.